дааж ихтэй аа? Би чамайг тусал залгаадах гэсэн үү? Шинжилгээ авах гэж байгаа шээсээ залгаадах гэсэн үү чи? Туслаа ши мэддгүй яасан тэнэг дадлаг хийж байгаа юм бэ чи? Ой, тоё. Энэ ганцхан мэдээ. Яа гадаг түр сүүн боллоо шүү юу? Ой, би ганцхан мэдээ тийм та. Яваа тхээ наад сүүн боллоо. Ой, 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 ой. Чи ямар хайсан бэ? Чи яах гэж байгаа чи? Чи доо зөвхөн 5 давхар чирсээр бол энэ 8 давхар дагаад. Чингээ. Чи тэгээ түрүүний хэлэхгүй яасан бэ? Хэлдэг нагт чи өөрөө дуугүй бай, дуугүй хай. Наа чи барагтайг байгаа. Энэ эмнэлгийн дарга манай их шүү чи. За, уг нь одоо ганцхан мэдээ. Яах гэдэг юм бэ чи? Би ганцхан мэдээ тийм та. Яах гэдэг юм бэ? Усуу яваач чи. Би ганцхан мэдээ. Яах гэдэг юм бэ? Харын хаалганы өмнө хүн сайхан. Ласис биндрэтчээ найс цайсан зөөлгүүлээ. Тасаг тасаг гол чилээд явах юм. Энэ чи нэрээ. Ердөө засахгүй. Ха. Сэхэндгүй ирж ш тарж байгаа үү? Үгүй дээ харын хаалганы өмнө. Тэгэхэд би энэ эмнэлэгт яасан гэж өөрөө түргэний машины хойноос дагаж гүйж ирээд ирсэн байхгүй. Чамаг яах вэ? Хөнгөө өвчтэй болохоор чи нарчаад явахгүй юу? Ямар Тэрэнда, тэрэнда. Ласис биндрэттэй явж байдаг байна. Хүүе. Яа. Яна. Хүн тасаад хүн тас тас чи тасаад үлээ авах ганцаар хүмүүс ингээ эцэн хошууд ганц хануудыг тавьцгаа юу чи нэ бүгд. Би юу чамайг мэддэг юм аа. Би өөрөө тасарсан байж тээ. Яна би баларсан байна. Тэр урдлын булгуур дээр зөндөө гулгаж давсан байж тээ. Тасарчаад. Өөртөө болоо юм а босод тасгах. Ингээд дуулаа. Надад эмчилгээ нэмэгдэж юу? Юу нэмэгддэг? Та зүгээр болоор энэ тэнд очиод өвчтөй стор стор үзэж явах юм. Хүн таарсан эмчилгээ гэж байт юм байгаа зү. Харин тийм л байвар. Надад таарсан эмчилгээг л ерөөсөө хийж өгөхгүй байна да. Та нар арын хаалганыхаа хүнд арай өөрөөр хандаад байгаа шүү. Би бүр мэдээд байгаа. За эртээр яасан? Уржтар да. Уржтараас эхлээд одоо энэ хажуугийн тасгийн палтанд нэг ширхэг шар юм нэмэгцээ. Надад тэгэхэд ямар ч юм нэмэгдээгүй. За өчигдөр яасан? Манай тасыг дэлхийн жорж ирээд өвчтнүүдийг үтсэ. За наадхыг чинь подолкийн сөхөд 6 удаа маш анхааралтай чагнаад 15 минут сайхан зөвлөгөө хийж өгч байгаа юм. За тэгээд дараа над дээр ирсэн. За миний цамжийг сөхөж үзээд чагнах нь үдэ гэсэн чинь голчоо явчихж байгаа аахгүй юу? Нэг ийм мэтчтэй. За өнөөдөр өдрийн хоолн дээр яасан? Энэний тавгны шүдэнд, тавтаа шүдэнд 10 мах байсан. Миний шүдэнд 4 мах байгаа аахгүй юу? А тэгээд тэрний нэг нь шөрмөс. Тэр шөрмөсийг чинь нохойч тоож иддэггүй аахгүй юу? Шал. Энэ яаж байгаа? Энэ одоо яаж байгаа? Байтал арын хадахгүй хүнийг одоо ингэж өвдөлтөнд давхар тарьдаг болоо юу? Бити энэ тэнд очиод зарга зайлхаа хийгээд заа юу. Таны над 5 давхар өмдөө тайлах чи хүлээсээр л цааш тариа энэ ус зөндөөн бай. Ээ, чи арын хаалганыхаа хүнийг бол 10 давхар өмдөө тайлахын хүртэл хүлээн штэ. Ямар муухай юм бэ? Чи өөр юм тэгэл хил ам хийгээ явж л таа. Хийхгүй яах вэ? Хийхгүй яах вэ? Дандаа нэг өвдгөнээр тариад байгаа байхгүй юу? Одоо бүр ингэ боц руу одоо хамтчихлаа. Ястаа байдаг юм да. Энийг зүгээр орохгүй аа. Зүгээр орохгүй. Тасгийн эмчтэн орж хэлнэ шүү хөө яа. Яаж гайхаж байна чи? Яах вэ? Тэгэл орхио өстэй гэж. Өөрөөсөө бол биш. А тэгээд сэхэд очих ёстой гэсэн үнийг нэг 5 давхар дугаараа, нэг 8 давхар дугаараа юу болж байгаа? Юу болж байгаа юм бэ чи? За уус чи. Яах гэдэг вэ чи? Би нэмлэгчээр дадлахыг гэж ирсэн болохоос хүн зөөх гэж ирээгүй шүү. А чи над үгээ бодолтой хийлээ. Энэ эмнэлгийн дарга нь манай ихч шүү мэдгүй. Томорчих юм байл. Чи тэр ихстэй хэлэхгүй юу? Хөөж гэдэг намаа чи. За би хэдхэн манд хормын дараа очиод над үгээ чи бичиж шүү. Чи над үгээ бодолтой хийлээрэ. Харчи тань. Чи хой хой. За би ихчийн өмнөөс хэлчих чи халагдлаа мэдүү. Та чи барагтайхан багаарай чи. Та чи хэрэг мэдэж юм яриарай чи. Хүй. Яа, алив чи. Босоо бос. Өөрөө бос чи. Чи ямар хүний өмнөөс үхэх гэж байгаа юм чи. Амьд гараа гэж араас дагаад яв. Ядаргаа тань чи. Ээ, энэ харин шинээр ирсэн тасгийн юм чинь харин сайхан ааштай хүн байна хоёр. За яа. Дээд мэрэгчлээ боловсролтой хүн гэж чинь цаанаа өөр байдаг байхгүй юу? За таныг яасан энэ тэр аа уун гэж бүр тэгсэр угаад хөрх юм. Нэг юм нэмүүлсэн ойх. За бас ямар юм нэмүүлв? Ундаа бит нэмдэг нэ. Юунд дуудгийг? Хэмтгүү. Чи ингэж бодоод нэг юм бичиж өгч байгаа үз. Чи ингэж эмний хордол болно шүү аа. Болохгүй. Одоо миний насан дээр бүх юм муудсан байгаа. Ямар ч юм гисэн л одоо хөөх юм авралын юм болно шүү дээ. Таарах таарахгүй юм ч уугаад л одоо болно болно болно. Чи юу шүү өнөөдөр нэг 2:30 шөнө унтахгүй байж байгаа чи. Яах вэ? Чи жижиг юм чиг харж бай. Би Балтангийн тасагт явж ороод тэр шар юмнаас нь аваад уучих. Тэр чин тархины даралтанд дуудгийг. Ямар ч юм шиг чихээ эсгчээд ирсэн уудг юм тэр чи. Юу яах вэ? Миний толгой ч гэсэн хангах гээд өвдөөл идэх юм чи тэгээд болохгүй байх. Шөнө болгоос 3 цагт нэг шар юм авч идээд уугаад байгаа юм байна. Чи энэ нэг тарины суулгах чи танд юм. За найзууд. Энэ адараштай юм бас ааж найз нэг толгой авч юм. Аа. Баш. Чи энэ дээр явж байгаа саатуудаа байж бай. Би явж ороод хоёр тусал аваад өвчөө гараад ир. Одоо яах вэ? Хүн яах вэ гэж хоёулаа өнөө ороо би эндээ шингэн зарах юм. Шингэнтэйгээ цагдаагийн газар очих юм. Яа гэжтэй хөө. Чи эрүүл мэндийн хууль нь заасан байгаа. Монгол улсын иргэн бүр өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалах ёстой гэдэг. Тэгтээ хулгай хийж хамгаал гэж хийж сургаагүй юм байна. Чи эмзэгт байгаа юм чинь зүгээр хөө. Хөөй. Энэ эмзэгээс гарахаасаа өмнө энэ дээр нэг хэвтэй найз цааш нь зөвлөж үзсэн. Муу юм шуг эндээс гаргая гэж боддог байл. Яах нь вэ? Энийг авнаа. Яах нь вэ? Амар ногоо хураахад хэрэг болд юм аа чи. Энэ ми чи мэдж байгаа шүү дээ. Чи бүгдээр өөрөөсөө дөнгөж сая тавьчаад явсан. Одоо ирээд авъя. Тамаа гай. Дэш амаг. Оо. Та гаргаад. Алей, өгөөдхөө. Юу? Юу юу гэж өгөөдхөө. Юу насыг? Та зүгээр ойл заа юу. Би насилэг гэж асуугаагүй байгаа та өөрөө насилэг гаа гэж хэлчихлээ. За лавгсрунгүй. Та манай ямиг дэндүү хэцүү өвчтөн байгаа шүү. Тэр өрөхийн эмч шагнуурыг аваад хулгайлаад авч зүгцэн явж байгаа юм. Та чи өгөө мэдэж яриа аа? Хулгайлаад гинэ хаяад гээч юм харин би олж өгөөд байгаа юм биш үү аа? Үгүй юу? Та дотор зүгцэн байсан ч одоо юу гэж хэлэх вэ? Ямар муухай асуудал. Дандаа юм хайд гэж өргөдүүлээд би олж цугнуулж хямгадаж өгөөд байгаа байхгүй юу? Тэгэхэд баяр дааж байхгүй. Муухай тэгэхэд чадаа зааж явж байгаа юм. Үү шээ. За сайн батуулагч одоо яасан сонио юм бэ? За сайн. За. За сайн байна уу? Юу. За. За юу вэ? Юу вэ энэ чинь аа? Яамаа ингэж овоо хүрээд ирдэ. Танаа гэрээр очлоо шамтаа уулзах гээд. За. Альдгүй эвлэг хөвчсөн гинэ. За. Барилдаад байна уу? За аваад дэ жоохон осч ил байна. Найз танилт. Миний найз, багийн найз Сэргийн Арслан. За сайн байна. Ой! Ой! Сэргийн Арслан. Тэр гэж мэрдээ хүнтэй. Машина би хаач ирнэ яач Оо гэнэ. байхгүй. Эрүүл юм гэж юус байхгүй. Найз надад хөвчээ. За. Миний би ч гэж юу бас авах юм байхгүй болж. Аа чи тухайгаад хараа. Хоолунд ерөөс идж чадхаа байж байгаа юм шүү дээ. Нэг доор одоо дөрвөн жигнэр буузнаас дэш гарахаа байсан байна. Их муудж. Манай гэрийн саяын бууз бодлого нөхөр байна. Би гайгүй дээр сумын авраг гэж байсан. Нэг доор 8 жигнэр бууз аа. Манай бүр цагаан сарын буузыг иддэг нөхөр байна. Шамтаны уулзах санаатай. За, за, яа. Ажил төрөлтэй. Алло. Яасан юм бэ? Миний өгшний шинжилгээний хариу гарсан. За. Чи чи мухар олготой юм биш. Тийм хаа энэ л татаа байсан. Өнөө маргаашгүй операцид орох юм биш үү? Бэлтгэлтэй байгаарай заа. Яа болох юм. За чи хажууд байж ч гэсэн шүү. За. Сэргийн Арслан танилц. Миний багийн найз. Сэргийн Одон чи. Сэргийн Арслан уу? Ой! Чи одоо Ээр юм хөл авч тонгордог наач. Монголын зэрэг амар гаргачих шахах юм байна. Та над чи ядтай буцалтхан манай лавсрахтай барилдаж. Та чи зүгээр аваарай. Ари хадахгүй энэ мөгийн түгжин мотор мотор гэж бодсон юм чи. Дандаа Авч явах чинь. Сонио юм шүү. Авч чинь шүү дээ. За. За би чамтай уулзах хэрэгтэй байна. Тэр далмаар нь чамаа нэг яг эргэж гэж бодлоо. Оо за яах вэ вэ? Найз нүрээ эргэлтнээс их мал. Энэ орж. Оо хоол унд авчихсан. За хоол унж байгаа юм чи та. Ийшээ сууцгаа. Савга ийш ороод энэ тли тасгийг идэв авчих. Яаж яаж? Улаа сууж байгаа ус чи яа. Энэ хажуудлын тасгийн балконд эргэлт баг ирдгүй юм лээ. Өдөр болгон шахуул эргэлт авдаг юм аа. Дөнгөж саяхан хүртэл манахаас эргэлт ирлээ гэж дуу аялаа шатаар өгч юм лээ. За би дуу заяа. Хэвтэр дуу хүн хэвтэр дуу аялаа шатаар явж. Чи яахаа энэ замаар. Олон түмдэг байж суулаа чи. За би олон түмэн чинь биш үү? Би олон түмэн чинь биш үү? За тийм биш гэж. Гэхдээ чи ганц хоёр хүнтэй үйл ингэ эдсэн бол тийм шүү. За тэгээ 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 ха. Би яваад энэ 90 нүрний мэс заснаас нэг хэдэн хүн дуудаад байна. Чи байж байгаа юм. За тэгээ. За. Шатаа уулзах маш чухал уулзалт. За яа яа. Сони итгээд байж байна. Угаасаа ийм. Чамтаа нөхөр. Наашаа ороод ир ороод ир хай. Ой хат хоолсыг гэж одоо дуудаад ирлээ. Тэр нэг жоохон хоол ундны юм байгаа. За сууцгаа сууцгаа сууцгаа. Наашаа суу суу суу. Өнөөдөр мэс тасанд орсон гэж байгаа юм хөө. Одоо хоолцоо ирэхгүй байгаа л та. Оо хөргийн бэлтгэл сургуульд хараад хичээл нам хүүхдийг хичээл нам хараад энэ буруу зүг аваад ич. Энэ юу юу яа тэр гадаа нэг хүрэн 69 байгаа тэр дотор хоол байгаа аваад ирэхгүй хөө. Тэнд нач идчих хой тэнд нач идчих. Тэг үү хаяа. За нааш нааш хай. Яа энэ хоёрыг хоололчих санаатай гом идэх. Би хоёр яаж идчих чадах вэ те. Яаж идэх вэ? За Батулга. За хоол унд яах нэг шиг ямар ажил. Уг нь урд бомтор нэг хэдэн тоо ноолор гарах гэсэн гацчаад байна. Чамаа нэг гайдын таньдаг найз байдаг найз чамд. Байх чи би. Тэр тэгээ чи нэг яаралтай уулзж өгнө ч аа. За дараа нь эмхээс гарч яах. Гарах биш. Одоо ерөөс яг шалах өнөөдөр уулзахгүй л найз гацчаад бүр балраад байна. Одоо би чи өнөө Одоо гадаа 69 байж байгаа 69 дотор эхнэр хүүхдүүд байгаа. Бушуу тэр хүүхдийг олж уулзчаад ир аа. Энэ гуйхлаар бүр яаж ч байна. Би чи яаш Батулга маань гайд хэвдчихээ мэдээ. Шалгуулна шүү. За одоо энэ лав гэсрэн бөөн хэл ам инэ. За чи энэ хүн баруун тань орно миний шүү. За за би буруу хараад хэвчих юм байвал Батулга гэж хэвчих. Чи шалгуулна шүү ба. Агууш баг үз байгаа байгаа. За за. Чи заавал бүтээ шүү. Батулга. За энэ буруу хараад хэвчээд юм байна одоо ийм хувцастай юм яаж болт юм бол гэж. За анхны адрес чи юм байна шүү дээ тийм ээ? Тийм. За тэгээ хүүхдүүд амжилт хүсье. Өвчтнийг одоо адресэнд оруулахаас өмнө сэтгэл санааны болоод тэрийг ч надад та нар заахгүй мэдгүй чи тийм бач чинь зааж гисэн биз тийм үү? Энүүхэндээ гэж ярих юм? Эгчийнхэн сайн таньдаг юм шүү. За ёо. Найзтай юм шүү та нар. За ёо. За амжилт хүсье. За амжилт хүсье. За гуруулаа ясаа бүр азтай байх шүү. Анх удаа адресанд орно том юм байхгүй юу? За амжилт хүсье. За. Хоёр дахь удаа шүү дээ. Нэг юм байна. Миний уржид орсон олгоо адресанд чи би байхгүйсэн шүү дээ. Та хоёр байсан биз? Хүшээ. Мэдчихэж байгаа шүү дээ. Үүндээ найз сайн мэдэхгүй шүү дээ. Тэр үед унтцсан билий. Оо ямар ч байсан чи та хоёр. Чи байсан байгаа шүү дээ. Би тэр өдөр хичээлийг бас тасалсан шүү дээ. Одоо яах юм бэ тэгээд? Оо чи. Оо тэгвэл ямар хэрэг байсан. За тэгвэл ингэ мэдв. Зүгээрээ. За мэддэг чаддаг юм шиг л байя. Яа дурслагаараа хагчаад өгье. Хамгийн гол нь сандрахгүй шүү. Сандрахгүй тайван байна. Хин гэлээ 3 2 Батулга гэсэн ахлах дуудаад ирэх байна. За сайн байна. 3 2 Үч та чинь мессаас орох чи юу ийм дээд хуцаа зогсож байна гэж. Ямар сони юм бэ? За яах вэ? Одоо энэ шороо талаад өмсөн бид үү? За танилц манай их эмч мөнгө зул. Мөн эмч төөтөө. За яваад та намайг таньжлаа. Би одоогоо сайн эмч одоо дөрсөн гэж байна. За тэгэхээр эмч нараа яаж хаглуу зүгээр үү? За миний бодлоор бол Юу хаглаа Зүгээр дээ. Явчдын наадлан сэтгэл санааны байдлыг ингэж хадгалдаг юм үү? Та тэгтээ хагалгаа дөрөв шүү. Би чиний нэмэр бэлэн байгаа. Би чиний нэмэр. Таны хадгалтай хүмүүс сайхан юм да. Эргэлтээр хурж ирээд одоо ингээд хагалгаа руу яваад орчиж байгаа юм. Тавгах. Эмч нарын зөвлөгөөн дээр таны тухай ярьсан. Аа, ашгүй та. Та маргаашнаас эмнэлгээс гарах юм байна шүү дээ. Та манай эмнэлгийн хамгийн хөнгөн өвчтөй юм байна шүү. Чи яахаараа би маргааш гарчихгүй ч юм. Яах вэ? Чи анд дурсан юм биш үү? Энэ дор доторт нэг хамгаар гэдэг хүн байт юм байлээ шүү. Их хөнгөө. Үү царайгаа яваад байд. Тэрнтэй андуураагүй царай. Таныг манай эмнэлгийнхэн бүгдээр нь мэднэ шүү дээ. Юу гэж андуурах вэ? За хөөш. За хэрвээ тийм бол би гарахаас өмнө хаглуулж чад гараа. Юу яриад байгаа юм бэ та чи харах өвчин гэж байна, харахгүй өвчин гэж байна. Юу дураараа юм. Гэхдээ надад харах өвчин байгаа. Би өөрийгөө мэдрээд байна. Өнөөдөр тэгээд ч бас сайн эмч нар ирсэн юм шиг надад энэ эмнэлэг дээр. Сайн эмч нар биш ээ, дадлага оюутнууд ирсэн байна. Та нар битгий тэгэд нууж байна. Гаднаас хүнээ дуудаж ирээд арын хаалганыхаа өрийг болохоор ингээд хагалгаанд оруулчихдаг. Юу яриад байгаа юм бэ? Хинтээ дугаа биднийг болохоор хагалдахгүй та нар. Юу яриад хүн болго хаалгах халдах юм уу чинь? Эмч үзээд эн чинь алийг шаардлагатай тэр хүнийг хаалгах шүү. Тэгвэл юу яачих? Намайг ерөөсөө нэг хаглаад нэгээд утга гаргачих. Ямар дураараа юм ярьд юм бэ та? Дураараа гэдгүү чи. За би чамайг мэдэн шүү. Чи тэр гулсуур дээр яагаад тасарч уцаа? За би чи уцаа. Ямар баларсан юм болов ч та. За эвчлэр ингэж хэлий байл шүү дээ чинь. Ингээд жоо зогсон юм дээ чинь. Дууссан шүү дээ. Та нар одоо яасан сони юм бэ чинь? Хүн хагалгаа хийж байгаа. Чи ямар сони юм бэ? Хүн энэ олгоо энэ мөнөө гэдэг баг чинь зүрх рүү дайраад энэ байна энэ байна гэж дайраад байгаа юм. Нэг задлын чи дотор энэ иргэдүүд сайн байж идмээр байх чи. Чи ч гэсэн одоо чи хамаг иргэдүүдийг хамаагүй ингэж гадаа гаргаач. Харин ил гаргаж чадах юм бол бүгдээрээ гоё харагддаг юм чинь. Айгуу гоё харагдчих. За би гадуураад чи. Сүүлд нэрийг хийх гэж буян болсон чи. Чи ойлгохтойгоо хийж чадсан биш. Би сандраад юм мдээгүй шүү. Ээ сүйдээ шүүх ирэх замраагүй хийц. За одоо яах вэ? Дотор ороод өөрөөсөө учрыг олдох юм байгаа гэж. Гэхдээ бид гурав анхны хагалгаа маш амжилттай. За олгоог нь ямар ч байсан олох нь олсон шүү. За гоё шүү. Энд чи юу бариад гараад ирэх юм? Юу вэ нэр? Чи юу вэ? Үгүй энэ нөгөө эрг болчих юм шүү дээ. Яна! Ямар амар юм бэ? Өчигдөр үзээдээс эрг болчих одоо энэ юм уу? Яг наадах чи байхгүй. За болоос. За би хичээл авч чад яг энэ хэрэгтэй юм байна да. Хичээл үзчихсэн юм байна гэж бодоод байсан. Аваад гараад ирсэн байна. Өө яаж яаж. Одоо имжлээ. Болохгүй. За гурван энэ бүхнээр үлдээ заа хэлэх юм бол сүд болно. Би яагаад юм бэ? Чи дугуй байна. Хэд болохгүй чи дугуй байна. Та ямар ч гэсэн уулзсаагүй шүү заяа. Чиний наад чи бас эвгүй асуудал байна шүү бас. Тийм амархан бас үтгэр гэдэг шүү. Яа баахан утуу. Унтлаа юу унтлаа. За яас юу болсон? За ямар ч гэсэн уулзлаа. За эмдгээс гарч байгаа тэр найзтайгаа тэр цаад хүнтэй чи яа тухайд байгаа юм. Мэдгүй. Та яас ямар бүтсэн бол одоо яама. Яама дээ. Яа ч гэдэг юм бэ чи? Мэдгүй. Хаа яас. Гайгүй заяа. Би ярьсныг бас ямар ч гэсэн очиод уулзах хэрэгтэй. Биерээ уулзах гэдэг ойлгож байна. За за ямар ч гэсэн наашдууд. Нааш нааш. Наашдууд яама яама. За баярлсан шүү. За юу. Чи шүү үнс зүс яг ингэж байна. Яас. Хүүс наад доош үслэж хөөш. Вэ энэ нэвтэйхэн байна. Яа ч гэдэг юм бэ? Яас. Яа ч гэдэг чи бүх хүн доош. Зүгээрээ энэ нэвтэйхэн байна. Чи ямар юм төрөж байгаа юм шүү дээ. Наашдууд болохоор эвгүй. Багш манай саалны барилдаа тий. Үл гүйц. Баяртай чи хормоо оцго яа заваар. Аа юу хийх. Баяртай. Маргааш би барилдахгүй ярьшин муса хар юмнуудаа юугээд навцалж байна. Тэстэ баярсан шүү. Харин чиний халаад чинь чамд айгүй зогч шүү. Баярсан шүү. Энэ нэрийг боосноо. Үгүй энэ нэгдэх байна. Ямар Доош. Эмэгтэй. Таны над эмэгч айгүй гоё тань зогч шүү заа юу. Баяр хүргэе. Тэг. Уучлаарай. Яата. Яата. Өөний баяр. Ахаа энэ синап асаасноо. Аглуу. Найзыгаа уучлаарай. Би чухал бас нэг давхар ажил гараад би байж чаддаггүй юм л да. Тэгсэн чинь миний хэрхэн юм операц хийхдээ буруу хийчихье. Тэгээ чиний юмыг авцсан байх нь. Миний юмыг юу болсон? Одоо нэг хоёр дахь операцид орох. Найз нь яг дэрэгдэн хамт байж байна. Оо яа юуны операц юу? Юу яриад байгаа юм? Үгүй чи операцид ороогүй юу? Юу операц? Бодос үүдэж чаа. Яг үнэн жоо. Та нар шүтэг хэд хийцээ бэ? Түрүүний сарын ах гэж хэлдэг юм уу? Их гэж хэлдэг юм уу? Манай найз уу? Уш агаар наа. Юу ярьж байгаа та нар чи тэр хойноос нь очооч. Миний чи яана гэж хэлэхгүй юусаа болохгүй чи юу ярьж байгаа вэ? Ямар хаа яасан? Та ойлгох тахаа ууч. Юу ойлгох? За ястаа уучлаарай. Тэр хүний нүрийг харж чаддаггүй. Мань та юм юм наваач өгчихгүй юу? Юу юм бэ? Өөрийнх нь байгаа маа санаанд руу аваад гараад ирсэн байна. За хата зүгээр ойлгоор уучлаарай. За бид нар дээш явахгүй доо. Аа. Не точи. Ту эрээсээ наваа ицээ биш. Хаач дээр үүдээ дээр хүслээд ирсэн. Өгөхгүй цус. Сүүд одоод байна. Яасан бэ? Хажуугийн палатын мэдрэлийн хүн дэмжлэн нөгөө нэг хүн дими тав давхарлаад ууцжээ наад үн чинь. Та чи нөгөө нэг доод тасгийн 3 твтж байгаа нөгөө гонгор юм штэ. Цаатах чи нэг ногоо юм нэмэгдсэн байх шүү. Тэрийг чи надад аваад өгөөрэй заа юу. Тэрнээс л нэг ууж үзэх юмсан. Өнөөдөр чи яац юм бэ? Бүгд найзууд маань янз янз удаад байгаа чинь. Бай нэг гоё юм боллоо. Энийг өгөхгүй байна.